Zenbait zijn al net zo daar. Wie komt kopen? Moet dit wat een man? Ik wil twijn. Zou zijn al net zo? Zijn. Zou maar kinken doen we? Zagger. Zagger net zo man. Zagger. Zie zijn al? Zijn. Zag. Zong jong hier twijn daar. Gaat dat zeggen toch al twijn o? Tee. Toen net zo gaat dat gelacht dat. Zou het goed masker doen toch ik te schoen zijn al? Zag. Zag zijn ben. Altijd een genie. Moet dit steeds en het zna. Zijn jullie toch zo'n ben eten? Een manna, zat liggen manna. Ah, zo. En wat liggen was manna eet. Dit hamgen wat liggen was manna tomane. Ah, zo. Wie hamgen bakken chimo? In manna zat liggen. Ah, zo. Dit in bi, dit in manna to. Oeh, kierputet orsimo. Хүүх яасан мундаг юм бэ найзаа? Хүүхдүүдээ та нар хартаа манай найз маань гэр бүлдээ зурсан байна. Энэ хажуудлын байшин танай байшин юм уу? Тийм. Хүүх ямар том байшинтай юм бэ? Хүүх яасан мундаг вэ найзаа? Хайртай гэр бүлийн хаа зургийг зурсан байж тийм ээ? Тийм. Аав ээж дээ энэ үзүүлсэн үү? Үзүүлсэн. Яаж ин аав ээд нь баярлж ийн үү? Тийм. Яасан мундаг вэ найзаа? Зөндөө олон зураг зураарай заа юу? За. Аах. Яасан го юм бэ? Би бас юу нэг очоод гэртээ гэр бүлийнхэн зургийг зурнаа. За найзаа. Найзын чонд амжилт төсөй. Тайзан дээрээ гараад аюусаа мундаг сайн үзүүлээрэй заа юу. За. Тэгэл Кубус найзын чонд амттай амин дэмтэй Кубус ундааг бэлгэлж байна. А найзаа. За сандрааг үздэ. Сандрааг. За сандарч болохгүй шүү заа юу найзаа. За. За би чамайг тайзан дээр урьж байна. Найдтай энэ цаг өдрийн мэндийг хүргье. За найз минь авис үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За ямар ямар ависыг 3 найзтай үзүүлэхээр бэлдэж ирсэн бэ? Дуушлаг ансаг. Өө найз минь чанга ярина шүү. Ингээд сул ярих юм бол муухан штэ. Гой чанга яраарэ заа юу? Харин тайзан дээр галсан болохоор өөртөө өтгөлтэй. Үгүй тад чанга гэдэг хэвээр шүү заа юу? За. А сайн байна. За тэгвэл гурлаа найзынхаа дуух сонсоо. За тэгье. Арват дэлхий сонсон эзэн бүүвэ анхны дуу Ангар үйрайсан эзэн бүүвэ анхны дуу Эзэн бүүвэ энэ дуу Ишиг надад хайрласан энэ л миний дуулах дуу эзэн бүүвэ дуу Вау! Манай нэг ээжтэй хайртай юу? Хайртай. Аа, ээжт нь бид гурийн зүгээс мэдлэгээ өргье. Сайн уу? Сайн. За, одоо нэгэн хаан. Шүлгэн сонсгоо. За тэгье. Хашаа хүрэн цэв цэвэрх. Аалгууд нь төв төв шиг. Шил цонх нь төв тоглог. Чирээ сандал нь төв төв шиг. Цэцэрлэгтэй би таардаг. Цэцэрлэг маань бидэнд таардаг. Баярлалаа. Тэр хэрэг цэцэрлэг явдаг уу? Тий. Аа. Одоо нөгөө нэг цэцэрлэг ерөөсөө явахгүй тий? Тий. Манайд гэртээ юу хийж байна? Гэртээ гадаа гараад буцаж ороод нүур гараа угаад унтаа гадаа гардаг. Маска баян сууж байгаа хэрэгтэй шүү дээ юу нэ? За. Хамбай. Таадаа нэг гурван цараа өсгөө талах уу? Тэгээ. За таалгаарай. Бүнтгэр биетэй төмөн жадтай тэр юу вэ? Чингис аа. Биш. Биш тийм баг. Энд чинь нөгөө зараа үйдтэй. Тээ. Оорын сугаан нь нэтэ? Бага. Хай. Үсэн дээр мөнгө аяах тэр юу вэ? Оо би мэд чи юу гэж ярина? Энд чинь сар вэ? Мөн байна. Мар мундаг ин бэ манай нээц чин. За тэгэхээр зөндөө олон авьяасаа үзүүлсэн хөрх найзыгаа дараачийн үе болоо тогтоомын болонд авирж байна. Тогтоомын болонд тогтоонороос. За манай нээц азын хүртийн дөрвийн мэдхүү. Мэдэн. За тэгвэл нээц шууд тавчлаар дээрэ дарчих уу. Дар. За дарээ. Тэндраа. Тэндраа. Бонг. Хинде. Бонг. Бонг.
За тэгэхээр бангын асуултыг асууя. Аавын талын хамаатан хэн гэдэг вэ? Авга. Хөөх! Ямар мундаг юм бэ манай найз чинь? Тэлгүй яах вэ хүүхдүүдээ? Аавын талын хамаатан авга гэдэг юм биш үү? Та нар мэддэггүй бол мэдээд аваарай найзуудаа. За, хоёулаа асуултанда амжилттай хариулсан юм чинь билэгтэй дуугаа шилжээ. За, найзаа энд 1-ээс 10 хүртэл таваагаад. Тий. Аль нэг тоог нь хэлээрэй. 10. 10. За, 10-ийн тоо сонгоё. Тараа! Ха! Манай найз маад билэг очлоо. Найзаа, анхаарал хандуулаарай. Тэгээрэй. Хүүхдүүдээ, найз маань азын хурд олон бэлэгтэй тоогоо маш амжилттай давлаа. Найзыгаа авьяаслаг багчуудын тайзан дээр иргэн үржвэ. Баяр үргээ! Асуултандаа маш амжилттай хариулсан найздаа маш том баяр үргээ. Ингээд найздаа аз жаргал сайн сайхан бүхний гурван найз нь хүсэж байна. Баяртай! Баяртай! Баяртай!